Хуралдах арчилсан намын бүлгийн санал дэвлтийг бүлгийн дарга Таштандгийн Ган бат танилцуулна. Энд төр төрчөнд байна. За, эрхэм үндэд дарга, эрхэм үндэд гишүүдээ. Монгол улсын үндсэн хууль, Төв банкны тухай хуулийн тодорхой заалтууд үндэслэн Монгол банк төрөөс мөнгөний бодлогын талаар 2022 онд баримтлах үндсэн чиглэлийг дэлхийн нийтийн амарсан цар тахлын хүнд үед өргөн барьлаа. За, улс орнууд иргэдийнхээ эрүүл мэнд, аж ахуй нэгжүүдийнхээ орлого, эдийн засгийг хамгаалахад чиглэсэн багц зарах хэмжээнүүдийг эдийн засаг санхүүгийнхаа боломжит тааруулан хэрэгжүүлж байна. Ийм зорилгоор олгосон бэлэн мөнгө, зээл татварын хөнгөлт болон бус тарах хэмжээнүүдийг багцлан тооцож үзвэл хөгжингүй орнууд дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 16.6%, хөгжиж буй улсууд 5.9% зарцуулжээ. Харамсалтай нь төрөөс олгосон дээрх санхүүжилтийн дээлэнхийг санхүүгийн боломжтой компаниуд авсан, төсвөөс гаргасан хөрөнгийн 40% нь үр дүнгүй зарцуулагдсан гэх дүгнэлтийг Калифорний их сургуулийн судлаачд хийжээ. Монгол төр 5, 10 их найт төгрөгийн хөтөлбөрүүд хэрэгжүүлэхийн зэрэгцээ гадны донороодаас 1 тэрбум ам долларын зээл тусламж, Эрдэнэт төрийн үйлдвэрийн газраас 650 тэрбум, оюутлогоо хөгжөөт компани 1 их найт 26.5 тэрбум төгрөг авч ашигласан дэлхийн дунджаас хэд дахин илүү байна. Тооцоо судалгаа тааруу хөтөлбөрийн гохирогч нь Монголын санхүүгийн салбарын 90% оногддог банкны салбар болох хэсгүү юм аа. Хөтөлбөр амжилттай хэрэгжиж байгаа тухай гой ганган үгс дүүрэн байгаа ч бодит байдал тааруу байна. 10 их найтын зогц төлөвлөгөө анх зарлах үед Төв банкны үнэ цаас 8.2 орчим их найт төгрөгийн хэмжээтэй байсан ба хагас жилийн хугацаанд 3.6 их найт төгрөгийн дэд хөтөлбөрөөр хэрэгсний дараа үнэ цаасны хэмжээ буураагүй харин өснө. Бодит сектор огт сэргээгүй үйл ажиллагаа явуулахад эрсдэл өндөр байгааг харуулж байна. Үндэсний статистикийн хорооны мэдээгээр 2020 оны 2 дугаар улирлын байдлаар манай улсын нийт ажиллагчдын тоо 1,185,000 байсан бол 2021 оны 2 дугаар улиралд 1,105,000 болж 80,000-аар буурчээ. Арилжааны банкуудын нийт зээлийн үлдэгдэл 2021 оны 9-р сарын дүнгээр 20.2 их найт төгрөг байгаагийн 50.8% эргэдэд оногдож байна. Тус хорооны тайланд өрхийн өөр өсөж, орлого хөдөлмөр эрхлэлт буурж, ажилгүйдэл нэмэгдэж байгааг харуулсан үзүүлэлтүүд нь зогц төлөвлөгөө иргэд аж ахуй нэгжтэй хүрч өрдөнгөө өгөхгүй байгааг баталж байна. Монгол банкны үндсэн зорилт үнийн доктортой байдлыг хангах явдал үлээ. Гэвч Улаанбаатар хотод инфляц 9 сарын байдлаар 9.9, улсад 9.6% хүрч цаашид ч үргэлжлэн өсөж байна. Мөнгөний нийлүүлэлт М2 2021 оны 9-р сарын эцэст дурсалсан гүйцэтгэлээр 27 их найт төгрөг болж өмнөх оны мөнгөөс 4.6 их найт төгрөг буюу 20.4% огцом нэмэгджээ. Монгол банк мөнгөний нийлүүлэлт инфляцид хэрхэн нөлөөлөх судалгаа дутагдaltaй байна. Төсвийн орон зай их хэмжээгээр тэлж байгаа үндэсний мөнгөнд нэмэгдэхтэй ханшид ямар эрсдэл гарч болохлаа тооцоо хийсэнгүй. Төсвийн алдагдал 3 жилийн хугацаанд 10 их найтыг давж 2022 оны хөрөнгийн зардал 5.1 их найт төгрөгт хүрч төсөв түүхэндээ байгааг хэлт хийлээ. Энэ нь үн өсөх, үндэсний валютын ханш унах, зээлийн хувь өсөх, зээлчих зэрэгэл буурах зэрэг олон эрсдлийг бий болгож байна. Монгол банк банкуудын үйл ажиллагааг хяналтаа хүүргээ туйлын чамлалтаа бий хэрэгжүүлж байгаагийн жишээ дурдъя. Капитал банкн дээр байршиж байсан нийгмийн даатгалын сангийн 104 тэрбум, эрүүл мэндийн даатгалын сангийн 136 тэрбум төгрөгөө өнөө хүртэл авч чадаагүй байна. Одоо эрсдэлтэй гэгдэх Чингис хаан банкнд нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын сантай холбоотой 130.7 тэрбум төгрөг, үндэсний хөрөнгө оруулалтын банк дээр эрүүл мэндийн даатгалын сангийн 24 тэрбум төгрөг, Эрдэнэс таван толгой компанийн хувьд 53 тэрбум, Эрдэнэт үйлдвэрийн хувьд 45 тэрбум төгрөг байршиж байна. 2021 оны анхны койн нээлтээ хийж олон нийтээс хөрөнгө татснаас хойш 6-7 койн зах зээлд гараад байна. Өнөөдөр манай улсад койн, виртуал хөрөнгийн зохицуулалттай холбоотой ямар ч хууль эрх зүй акт алгаа. Монгол банк санхүүгийн салбарын доктортой байдлыг хангах, иргэдийн эрх ашгийг тодорхой хэмжээнд хамгаалах,
санхүүгийн мэдлэгийг олох зорилгоо тодорхой бодит ажил хийх хэрэгтэй байгааг анхааруулж байна. Монгол банкны гадаад валютын албан нөөц энэ оны 4 сард 4 тэрбум 900 сая орчим доллар байсан бол өнөөдөр маш багийн хугацаанд 800 сая буурсан шалтгааныг тодорхойлох учиртай. Хэрвээ ийм хурдаар нөөц багасгаваас жилийн дотор валютын нөөц эрсдэлд орохоор байна. Иймээс Монгол банк хараат бас бие даасан байдлаа хадгалж үйл ажиллагаа явуулах нь чухлаа. Харин засгийн газрын дохио зонгоогоор ажиллаж байгаа өнөөгийн байдлаа үргэлжлүүлэх аваас үн огцом өсөх, инфляц нэмэгдэх, валютын ханшаа алдах зэргээр санхүүгийн салбарт хүндрэл үүсэж магадлал маш өндөр байна. Цаашид зохицуулгооны төсвийн шин чанартай санхүүжилтийг нэмэхгүй хийхгүй байх. 2022 оны гитэрсэн төсөв болон бус гадаад хүчин зүйлстэй холбоотой эрсдлүүдэд зөв тооцож, хяналтаа сайжруулж, улс төрийн бус харин бие даасан мэрэгжлийн төвшөнд бодтой шийдэл гаргаж, ажиллах тохиолдолд мөнгөний бодлогын зорилтууд биелэгдэх магадлалтай байгааг анхааруулъя. За, баярлалаа.